Дөрийн соёлголт ярам наригч Нямбуугийн Нямдорж Жингэр. Хин ч тэгтлэн жингэр тижээж хэрэг бахтай мянган гөлөгдийн хийх газраан олч ядан зовх хилэнцэгтээ энэ жилд дурлахав дээ. Айлын нохойд хөөлгөж туулгаж атгуужаалд шидүүлж шилбүрдүүлж амьтан бүхнээс царайгүй явдаг айлын дундах золбин жингэр юутай өрөвдөлтэй. Золбин нэгэн ихээс хөөрхийл ийм амьтан золон эргэсэн нэг өдөр төрөөл юм биш үү дээ. Зовлонт тэрийн хийхэн үйлийг дахин эдлэх гэж зовж хөөрхий энэ яваал юм биш үү дээ. Өөр шигэн бас зүдэрч зовх амьтдыг өөрийнхөө зовлонгоос төрүүлж өсгий гэв дээ. Сүрэг нохдыг дагуулан хооронд нь алал дуулан явж сүрхий иши сэтгэнэх ямархан орооч оролдоо. Аяа, чиний ханаас нохой бүхэн үхэлдэж авьяаслаг энхэн хорвоогийн алтан ёсон дагаж хавьтсан ойртсан болгоноос ганцхан чамайг харамлаж хагасхан хурмын тачаалд ам өрөн өрсөлтөн. Хэд хүчтэй тачаалдан өөрийн мэдрэл байхгүй хэвийн бицхан суурнаан өдрийн хид тойрч дэндүү олон ноходын ясны хорсол шатааж дэмийл хоосон жаргалд бие тавин амарнуу. Энэл олон ноходын чамд хайрлсан хишиг эргэх нэгэн өдөр юу болохыг ойлгоно. Өлөн хоосон их хаагуур чичрэн тэнэж үйлтэй хідэн гөлөхтөн өлөд залгахан мэднэ. Үйлтэй чамаас гарах үр бүхэн нохой үдтэл өөр юу ч гарна гэхэв дээ. Зовлон гон даахгүй явж зовлонтыг төрүүлнэ гэдэг золтой золгүй амтдын хувь тавилаа аргагүй. Хүчин хүчин бүгдээс тачаахын хит хүчин, хүсэлэн хүсэлэн бүгдээс таашаахын шунал хүсэлэн төвчин барьж чадаагүй амьтны их ертөнд тэд бүгдээс салгажгүй нохой эний ертөнд. Жингэр жиний амьдралыг нүдээр үзэхэд гайхан, жирийн заяагаан зүүрлэх чадалгүй их чинь хайрлам. Нохой бүгдийн заяа жингэр чиний шиг байдаг бол номшийн энэ хорвоод амьдрахын утга бага байна. Заяа заяа бүхэн эмгэнэлтэй байх гэж чи яах вэ? Зарим ч гэсэн бас тэнгэртэй байлгүй яах вэ? Өөдтэй удамтай үр чамд хайрлал заяа өлөгчм болж төрсний чинь нэгэн их гавья. Өрөвдөлтэй жингэрийг хараад сэтгэл ихэд хайлав. Өөрөө ирэхгүй жолоодсон тэрл амтны ороо үйлээр цовулсан гөлөгдийн өнгө заяаг гайхав. Үзтэл тэдэн хөөрхи ялах чиглэл цовоо. Тэгтлэн энэ ч жингэр тижээж тэр мэт мянган гөлөгдийн хийх газраан олч ядан зовох хилэнцэгтээ энэ ажилд дурлахав дээ. Дөрийн сойрхолд яруу найрагч Нямбуугийн Нямдоржийн жингэр шүлгийг толилууллаа. Унссан жүжигчин Ёо Алтангэрэл, найруулагч Амар Бат. UBM радио 89.3 2020 он.